Уурхайн тодорхойтой байгаасэй гэж хүсэж байна. За. Миний аюулгүй ажиллах шалтгаан. Дэлхийд данстай Монгол уурхайгаас дэлхийд ганцхан ганцхан монгол бүсгүй хандаа. Дэлхийн ганцхан ширхэг энэхүү захиаг дэндүү их догдолтой бичиж байна хань. Би олон зүйлийг сайн хийгээгүй ч бурхан намайг шагнахдаа онцгой бэлэг өгсөн нь чимэн юм шүү. Хос хөнгийн ади Алагдхи чамтайгаа нэгэн голом түүсгээ. Айлгэрийн хойморт хүүхдийн дуу цангина. Амьдралын их замд ханийн жаргал эдэлдэнэ. Ингэж бодоод ирэхээр харийн номын хിവэрээ. Имэд байдаг монхор ханийн сэтгэл янзаараа. Байна. Уурхайн хамгийн үнэт баялаг чиний ханиас гинэ. Хайртай шүү. Ингээд бидний төлөө ингээд цаг наргүй өдөр шөнөгөө холын зайд ажилладаг хандаа баярлалаа. Бидний төлөө 10 жил бат зогсож амьдралаа босгосон чамдаа эрүүл энхэл байгаараа бусдын ах вэ болно гэдэг л уриатай манай гэрэл. Тэгээ эрүүл агаарай. Тэг хурд ирээрээ хайр төшөөл гэж хэлье да. За баярлалаа.